Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын төрийн тэргүүний санаачилсан тэрбум мод үндэсний хөтөлбөрийг Эрдэнэс Монгол нэгдэл манлайлан ажиллаж байна. Ер нь одоо би цаашдаа бол энэ элсний нүүдэл цөлжилт шар шороон шорохтой тэмцэхийн тулд нийт газар нутгийнхаа одоо 40-50% ногоон байгууллаганд бий болгох мод тарих үйл ажиллагаанд бол идэвхтэй одоо заашгүй оролцох шаардлагатай гэж бодож байгаа. Дэлхийн нийтээр өнөөдөр бол одоо уулуурхайн компаниудаас ялгарч буй хүлэмжийн хийг технологийн чиглэлээр бууруулах, мод тарьж үнийг шингээх гэсэн ийм хоёр чиглэлээр бүх уулуурхайн компаниуд арга хэмжээ авч эхэлж байна. Ургацсан модыг тарьж суулгах биш, өөрсдөө тарьж суулгах цаа бэлтгэж энэ одоо цөлжилт тэмцэхт бол үнэтэй өөр нэмэр оруулна гэж үзэж байна. Ажилтны хугацаанд болохоор байнгын хүний нөөцийг ажилуулна. Үүнээс бусад хугацаанд бид хамгаалалтын ажлыг хяналтын камерын тусламжтайгаар авч хэрэгжүүлж байгаа. Дэлхийн нийтийн өмнө толгороод буй өвөр амьсгалын өөрчлөлтийн асуудлыг шийдвэрлэхэд хувь нэмэр оруулахын тулд 2030 он гэхэд Монгол улсад тэр умаар тоологдох хэмжээний мод тарих хөдөлгөөнийг өрнүүлж эхлээд байна. Нэгдсэн үндэсний байгууллагын 76 дугаар чуулганы өндөр эндэр дээрээс төрийн тэргүүний хэлсэн энэ амлалт бол дэлхийн нийтийн өмнө монголчууд бид юу хийж чадах басгүй цагуурын өөрчлөлтийн эсрэг шогшрон суух биш шийдэл гаргаж түүнийг хэрэгжүүлж чаддгийг нотлон харуулсан явдал байлаа. Манай улсын нийт газар нутгийн ойгоор бүрхэгдсэн талбай одоо 7.9%. Харин бид тэрбум мод тарьж хэмээн энэ тоог 9% хүргэнэ. Сонсоход ганцхан хувь мэт чамлалтаа сонсогдож болох ч тэрбум мод Монгол хүний эрүүл мэндэд, цөлжилтэд, дэлхийн уур амьсгалд үзүүлэх эерэг нөлөөг мөнгөөр үнэлшгүй. Ганцхан жишээ нь бид хүлэмжийн ялгарлыг 600 мянган тонноор бууруулж чадна. Яг өнөөдрийн байдлаар бол Монгол улсад 126 сая модыг одоо 21 аймаг болон бүс нутгад бол тариад байж байгаа. Үндсэндээ бол одоо төрийн өмчтэй болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгж байгууллагууд маань сум орон нутгийн иргэд маань мод тарих үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байна. Хаврын тариалт 5 сарын 1-нд одоо эхэлнэ. За намрын тариалт 9 сарын одоо 1-нд эхэлж байгаа. Монгол улс маань нэг тэрбум мод тариад дуусах биш. Цаашдаа одоо олон сая тэрбум модуудыг бас тарих ийм одоо болцоо боломжууд бас бий болжээ. Тэрбум модны 3.1-ийг төрийн өмчөд уулуурхайн компаниуд нийгмийн хариуцлагын хүрээнд тарихаар манлайлан ажиллаж байна. Эрдэнэс Монгол нэгдэл 291.5 сая ширхэг мод буюу тэрбум модны 30 орчим хувийг тарих юм. Одоогоор 7.9 сая ширхэг модыг тарьж, ургуулж арчилж байна. Ер нь одоо уулуурхайн салбар бол энэ байгаль орчноо хамгаалах нөхөн сэргээх одоо ногоон хөгжлийг зохицуулахад бол хамгийн түрүүнд манлайлж оролцох ёстой. Яг гэвэл байгалийн баялагаа ашиглаж байгаа. Ухаж усан бол ургуул гэдэг шиг энэ зарчмыг одоо байнга манлайлж сахиж ажиллах ёстой гэж үздэг. Тэгээд өнгөрсөн одоо 2-3 жилийн хугацаанд тэрбум мод үндэсний хөтөлбөр улс орон даяар хэрэгжсэн энэ хугацаанд бол Эрдэнэс Монгол нэгдлийн нийт компаниуд, ажилтан албан агчид бол байгаль орчноо хамгаалах, мод тарих, зөвхөн тарих биш одоо арчлан ургуулах чиглэлээр бол тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэж ирсэн. За Эрдэнэс Монгол нэгдлийн харьяан дугаар компаниуд нийтдээ 290 гаруй сая мод тарих үүрэг амлалтыг бол төрийн тэргүүнийхээ өмнө болон төр засгийнхаа өмнө бол хүлээсэн. Энэ үйлсийнхээ хүрээнд 2026 оны хавар бол бид нийтдээ хавар намартаа 1.2 сая гаруй модыг тарьж ургуулахаар төлөвлөд ажиллаж байна. Эрдэнэс Монгол нэгдэл мод тарихаас гадна ургуулахыг чухалчилж байна. Өвөрхангай аймгийн хар хоринд байх 778 га талбайд 510 мянган мод суулгаж байнгын арчилгааг нь хариуцсан ажиллаж байна. Модны талбайд мал орхоос сэргийлэн камержуулж, хашаалсан бөгөөд нутгийн иргэдтэй ч хамтран ажиллаж, модоо бойжуулан арчилж байна. Энэ хавар нэмэлтээр 27.5 мянган мод тарих төлөвлөгөөтэй ажиллаж байна. 2025 онд Эрдэнэс Монгол нэгдлийн 8 компани хар орон хотын ногоон бүсгийн төлөвлөлтийн дагуу нийт 1 сая мод тарих төлөвлөгөөний 536 мянган модыг нэгдлийн 8 компани нийлж тарьж 95%-ийн гүйцэтгэлтэйгээр одоогоор ажиллаж байна. Цаашид болохоор бид энэ модыг зүгээр тарих биш, тооноос бас чанарт илүү анхааран 3 жил тогтвортой арчилгаа устгах хийж мөн тэгээд орхилгүй цаашид энэ модны ер нь амьдралтын хувийг бид өндөр байлгахад ач холбогдол өгж ажиллах төлөвлөгөөтэй байгаа.
Тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд хамгийн олон мод тарьж арчилж байгаа нь Эрдэнэт үйлдвэр болон Эрдэнэс 5 толгой компани юм. Эдгээр компаниуд хариуцлагатай уулуурхайг хэрэгжүүлж, цөлдсөн талбайд мод ургуулж, хүлэмжийн ялгарлыг багасгах зорилтод нэгдэн ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэр бол Монгол улсад хил давсан худалдаа хийдэг. Тэгвэл өнөөдөр дэлхийн нийтэд аль компани, аль аж ахуй нэгж, аль улсынх ямар байдлаар хүлэмжийн хийг ялгаруулж байна гэдгийг маш тодорхой хяндаг болчихсон. Тэгэхээр уулуурхайн компаниуд үүнээс бултах ямар ч боломжгүй болсон. Яг ийм нөхцөл байдалд Монгол улсын ерөнхийлөгчийн хүлэмжийн хийг бууруулах мод тарих, тэрбум мод тарих юм санаачлаг гаргасныг бол манай Монгол улсын уулуурхайн томоохон компаниуд бүгд дэмжиж түүнийг баталгаажуулсан. Эрдэнэт үйлдвэр өнөөдөр бол 100 сая мод тарих амлалт авсан. Үүнийхээ хүрээнд бол бид шинжлэх ухааны үндэслэлтэйгээр техник эдийн засгийн үндэслэл хийлгээд үүнийхээ дагуу ойн генетик нөөцийн төвийг байгуулсан. Өнөөдөр дэлхийд хүлэмжийн хийг бууруулах, хүлэмжийн хийний бууруулсны хэмжээгээр ямар хэмжээний орлого олж болох, нөгөө талаасаа хүлэмжийн хийг ялгаруулсан хэмжээгээр ямар хэмжээний татвар төлөх, торгуул төлөх гэсэн юм маш ойлгомжтой тодорхой механизмууд бий болчихсон. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол хангаа говь хэрийн бүсэд сүлжлтийг бууруулах, хуримшлтыг багасгах, агрын ойн аж ахуйг хөгжүүлж, ногоо эдийн засгийг хөгжүүлэх зорилгоор бид бол 1 сая 1 тонн хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байна. За энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн цагаас бид төрийн зэргийн байгууллагуудтай хамт 3 сая модыг бол тарьж ургуулад байна. За мөн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ бид зохистой тарьж суулгацын нөөцийг бий болох ажлын хүрээнд бол Эрдэс агропарк, Зүүн Баян агропаркийн үйл ажиллагааг бол Батлан балхын яам, хил хамгаалах ерөнхий газартай хамтран бий болгоод 1.3 сая ширхэг тарьж суулгацын нөөцийг бүрдүүлсэн. Нэг хүн жилд ойролцоогоор 700 кг хүчил дүүрэгч хэрэглэдэг бол нас бий гүйцсэн нэг мод жилд дунджаар 120-120 кг хүчил дүүрэгч ялгаруулдаг. Тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд 127.9 сая мод буюу 21 сая хүний хүчил дүүрэгчээр хангахтай тэнцэх модыг тарьж ургуулад байна. 2026 онд 50 сая мод тарихаар төлөвлөжээ. Харин та хэдэн мод тарих вэ?